Бурхан халдун дээгүүр ганц цом чонхол шоу эргэхэд буман том бүгдээрэн хуран чуулж уртын дугаар ертөнцийг аргадан хөрөм найран ёс төгөлдөр эхлүүлдэг зажилтай билээ. Хүндэт зочдоо, аав ээжүүд, авга нагцуудаа бүгдээрэн өнөөдрийн ган тулганд галан бадраасан өрх гэрийн дэргүн отхон жаргал өрх гэрийн эзэгтэй элбэг дүрэн нарыган хүндэтэн энхүү танхимдан хүлээн авцгаая. Өөрийнхөө дээр одоо энэ олон килограммыг өөр дөрөө даадаг энэ сайхан залууд бол амьдралын ойр зургийг бэрхшээл бол нэг асуудал биш үү? Элбэг дүүрэнгүүл өстө газар дулх өргөж яваад энэ хоёр сайхан үйлдвэр цаашаа алдар дахин 2 3 дугаар одон үйлдвэрлэлд зүүлгсэн сайхан өндөр өтгөн айл болох ерөөлөг өргөн дэвшүүлье. Элбэг дүүрэн маань энэ сайхан ханыхан гар дээр дандаа цэцэг шиг дэлгэрч байх ерөөлөг өргөн дэвшүүлье. Элбэг дүүрэнгийнхээ хайранд манай автхан жаргал дандаа ус шиг мөрөн шиг урсаж байх ерөөлөг өргөн дэвшүүлье. Та хоёрт маань буян дандаа хурж байх ерөөлийг өөд өөдөн өргөн дэвшүүлье. Яа, аргагүй аргагүй зүг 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 арч ирлээ бэмүүлгээс яах юм бэ? И бор хоноштой үгүй ямар амар дайч байна. Өөр нэг соёод ирж байгаа юм шиг өгшөө сүп гараад ирж байна. Зүгштэй амьдралын төлөө, ханыхаа төлөө сайхан хайрыг олохын төлөө тэмүүлэхгүй яах юм бэ? Тэгжээж сайхан авч ирдэг олон шүү дээ, тийм ээ? За энэ бол гормын сан гарч нэг нэг гаргаж байгаа яг өршөлтийн шоу энэ гэдэг байна. За билүү. За юунаа. Өндөр гоны нэг хоёр гурав юунаа. Баяр хүргэе өндөр арга шин. Яста нүрүү өндөр авчихгүй яаж вэ? Баяр хүргэе баяр хүргэе. Эсвэл үсгэн зүсгэн бас үсгэн наашаа авчихна хэмээн өрж байна.